Төрийн хугацаанд хэрэгжүүлэхээр төлөвлөөд байгаа төслүүдэд 10 тэрбум орчим долларын хөрөнгө оруулалт шаардлагатай. За энэхүү хөрөнгө оруулалтын төсөв аль эсвэл гадаадын зээл тусламж арч хийх боломж хязгаарлагдмал. За тэгвэл шин сэргэлтийн бодлогын хүрээнд тусгагдсан эдгээр ажлуудыг төр хувийн хөвчлийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлэх боломжтой гэж талууд үзэж байна. Монгол Улсын Засгийн Газраас шин сэргэлтийн бодлогын хүрээнд шинээр 2.9 км хатуу хөвчлөлтэй авто зам 3.3 мянган км төмөр зам байрхаар төлөвлөсөн. За үүнээс гадна 11 боомтыг хатуу хөвчлөлтэй авто замаар 4 боомтыг төмөр замаар холбоно. За мөн Алтан Булгаас замын үд хүртэлх AH 3 дугаар зэрэглийн авто замын коридорыг өргөтгөн шинжлэх, за орон нутгийн 4 нисэх буудлыг олон улсын зэрэглэл шилжүүлж, агарын ачаа тээврийн терминал байгуулах төслүүдийг хэрэгжүүлнэ. За ингэхдээ гадаад дотоодын хөрөнгө оруулагчдад таатай нөхцөл бүрдүүлж, хамтран хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаагаа албаныхан хэлж байна. Хамгийн гол нь тийм үү, эрхцүү орчин тодорхой баймаар нь тогтвортой баймаар байна гэдэг асуудыг одоо сануулж хэлж байна. Өөрөөр хэлэх юм бол энэ хүмүүс хаширдсан байна. Төсвийн хуулиараа, татварын хуулиараа тийм үү, буцаагаад хүнд суртал гаргадаг тийм үү, буцаагаад одоо хөрөнгө оруулалтын эвгүй хүнд байдалд оруулдаг. Энэ нэг тодорхой биш, тогтворгүй тийм үү. Энэ эрхцүү орчныг тодорхой болгооч гэсэн асуудлыг бол саяас хятадаас ирсэн төлөөлөгч нар одоо орсоос ирсэн төлөөлөгч тавьж байна. Аа тийм болохоор бид цаашдаа Монгол улсын тийм үү засгийн газар, Монгол улсын их хурл энэ хөрөнгө оруулагч нарт эрх ашиг хамгаалсан хөрөнгө оруулагчдыг тийм үү хамгийн гол нь эрхцүү тогтвортой тодорхой орчинд бүрдүүлжих тал дээр Монгол улсын төсөс их нэгдүгээрт нь анхаарах шаардлагатай. Энэ 6 сартаа багтаагаад зүүн босоо чиглэлийн бичиг төхөөт чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын одоо хөрөнгө оруулалтын гэрээ зурагдах юм аа. Ингэснээр одоо 2023 оны 3 дугаар сартаа багтаагаад энэ хоёр төсөл маань одоо ажиллаж эхлэнэ гэж ойлгож байна. За манай улс төмөр замын зүүн босоо тэнгилгийн ажлыг эхлүүлсэн бол баруун босоо тэнгилгийн өмнөд хэрштэй холбоох Шивээ өрн Сэхэ боомтын төмөр замын ажлыг эхлүүлсэн. За мөн Улаанбаатар хар хөрөн чиглэлд хурдны галт тэрэг явах шин төмөр замын төсөл хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаагаа хөрөнгө оруулагч нар танилцууллаа. Автсан бол агарын зам, дээрээс нь төмөр замын төслүүдийг Орос улсын нийт 34 танхимын төлөөлөгчнөд 250 гаруй бизнес эрхлэгч танилцуулж байна л да. За энэ бол өөрөө нэгдүгээр Монгол улсын хувьд маш чухал ач холбогдолтой. А нөгөө талаар Орос хэд хоёр улсын худалдаа 230 доллар. Өнөөдөр энийг Монголын нутаг дэвсгээр дамжин өнгөрүүлэх нь трансит тээвэр нөөрөө Монгол улсын эдийн засгт бас маш том чухал ач холбогдлыг үзүүлнэ л да. Ер нь альва эдийн засаг худалдааны амин сүнс нь өөрөө тээвэр логистик байдаг. Бид өнөөдөр Монгол улсын урт хугацааны хөгжлийн баримт бичигт туслагдсан Улаанбаатар хар хөрөн чиглэлийн хурдны галт тэрэгний төмөр замын суур бүтцийг байгуулах техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах гэрээнд гарын үсэг зурлаа. Ер нь манай улсын хөрөнгө оруулагчид, бизнес эрхлэгчид Монгол улсад хэрэгжүүлж буй эдийн засгийн үр ашиг нь тодорхой төслүүдэд оролцоход бэлэн байгаагаан энэ удаагийн чуулганы үеэр илэрхийлж байна. За одоогоор Арцуур, Нарийн Сухаат, Шивээ өрн төмөр замын хувьцаа эзэмшигчдийн гэрээ, за 30,000 ширхэг вагон худалдан авах гэрээ. За Улаанбаатар хар хөрөн чиглэлд хурдны галт тэрэг явах төмөр замын техник эдийн засгийн үйлчлэлийг боловсруулах санамж бичгийг хөрөнгө оруулагч нартай байгуулад байна.